What's up guys? Тапханд өдрөглөө үчимэд өргөцгээ. За тэгээд би өөрөө Мянаа гэдэг би 13,000 subscriberтэй YouTube channel-ээр стрим болон YouTube-ийн контентуудыг хийдэг залуу байна. За тэгээд энэ бичлэгээр бид нар яах ч байгаа вэ гэхээр 13,000 subscriberтэй YouTuber стример залуу нь ер нь сарын орлого хэд байд юм бол гэж бас хүмүүс сонирхож байсан баг тийм ээ. Ер нь стримеруудын сарын орлого хэд байд юм бол ер нь бол би мэдэхгүй. Гэхдээ минийхээ бүгд төр харцгаая. За тэгээд та бүхэнд ийм ерөөхдөө сонирхолтой контентээр уулзч байгаа даа. Өөр нь хийнэ бодоодсэн. Би золбаахаас инспайр авсан байхгүй. Золбаах яг YouTube-с олдог орлого ингээ харуулсан шүү дээ, тийм ээ. За энэ чинээс. За миний хувьд бол 13,037 subscriberтай байна. За тэгээ бүгд төр analytics руу орцгоё. За энэ чинээс би ерөөхдөө channel-ыг 7 сард ажиллаж эхлүүлсэн. За тэгээд та нарт жоохон зөөмлөд өгчөл тайдад бас гоё ойлгомжтой болчих واخ, тийм ээ. За 7 сард би $318 олсон юм байна. За энэ чинээс орж ирж байгаа ямар нэгэн долларуудын мөнгө хэрэг харагдаад байгаа. За энэ долларууд нь болохоор би YouTube-с ямар ч үзэлтээр мөнгө олоогүй. Тий, үзэлтээр би бүр ямар ч мөнгө олоогүй. Үзэлтнээс угаасаа монголчууд үздэг болохоор байхгүй. Үзэлтнээс мөнгө олох боломжгүй байдаг. Монетизацийн асаацсан боломжгүй байдаг. Тэрийг би сайн ойлгох хэрэгтэй байна. Тиймээс Монголоос мөнгө олохгүй байна гэдэг бол буруу ойлголт шүү. Хэрвээ Монголоос хийдэг байж болно, монетизацийн асаалттай. Тэгээд гадаадаас монголчууд үздэг бол таны видеодноос мөнгө олох буюу монетизацийн хийгээд мөнгө олох боломжтой байдаг шүү. Монголчуудад яг Монголд байгаа хүмүүс рүү хандсаж хийсэн контентууд эсвэл гадаадад байгаа монголчуудад хүрч чаддаггүй бол мөнгө олох боломжгүй. Хилээ солио тий. YouTube-ээр ер нь яг мөнгө олноо, үзэлтээсээ мөнгө олно гэж бодож орж ирж ивэл ерөөхдөө болж өгвөл англиар яриад англиар эсвэл солонгос өөр ямар мэддэг хэлээдийн тий CPM, RPM нь өндөр байх хуудсны тиймэрхүү улсуудаас ерөөхдөө үзсэн дээрээ Монголоос бол худлаа 1 цент ч болохгүй. За тэгээ бүгд төр орцгоё. Эндээс орж ирж байгаа бүх долларын донешнууд нь яг бүгдөө цэвэр донешнууд байдаг. Манай үзэгч нар надад намайг дэмжлэг болгож супер чат болон супер танкс гэдэг хоёр донешн хийлгэдэг хийж явуулснаар ингэж орлого орж ирж байгаа шүү надаа. Баярлаа. Наахантай баярлаа. Манай хамар шүү. За тэгээ 7 сарын хувьд бол би $318.53 олсон юм байна. 8 сард $504 олсон юм байна. 9 сард $404 олсон. За тэгээд энэ ч $506 олсон юм байна. 10 сард 11 сард $369 олоод одоо 12 сарын ерөөхдөө 3.1-ийн явцсан байна. $53 олсон байгаа юм байна. За нэг иймэрхүү та нарт харагдчихээн. За энэ чэнэс орж ирж байгаа бүх донешн нь бол ерөөхдөө супер чатны донешн гэж ойлгож байна шүү. За энэ чи 6 сарх бас харагдчихээн. 6 сартаа би $1388 олсон юм байна. 5 сард болохоор $53 олсон юм байна. За тэгээд нийт одоогийн байдлаар тийм ээ би 5 сараас хойш channel-ыг ажиллаж эхлүүлсэн бол $3600 одоо ерөнхийдөө $3600 донешн авсан ажиллаж байгаа юм байна. За тэгээд би камера жижигсүүлээд дээшээ болгоул Тайд харж байгаасан estimated ad revenue. Holy shit, actually I'm earning money bro. Яг юунтэй писаа нөгөө нэг YouTube-ийн үзэлтээс мөнгө олохгүй байгаа шүү гэдсэн шүү дээ. Яг YouTube-ийн үзэлтнээс би $21 олсон юм байна. Яа манай үзэгчдээс бас тий гадаад амьдардаг үзэгчдээс маань энэ миний бичлэгнүүдийг үздэг болохоороо ер нь бол ингэж олцсон гэж хэлэхэд бол буруудахгүй байх. Бас сонь. За сүүлийн 28 хоногт би ad revenue-гээс 66 цент, за premium revenue-гээс 1 цент олсон байгаа юм байна. Нэг юм их гоо. Бас олоод байгаа юм байна хөөе. Тэгээд энэ чи саяны мөнгөн дээр дан ганц супер чат орж ирэхгүй, супер стикер болон супер чат орж ирэхгүй, channel membership gifts болон channel membership-ууд бас орж ирж байгаа юм байна шүү. Жохон буруу тайлбарлалт хийж өгсөн байна. За тэгээд намайг үздэг хүмүүсийн ер нь дундаж наслтыг бүгдөө бас харцгаая, бас сонирхолтойш магадгүй тийм ээ. Энэчээс түшиг ахын бичлэгийг надтай ер нь үздэг хүмүүс нааг бас үздэг юм байна. Төгсөөгийнхээ үздэг хүмүүс үздэг юм байна. UB Comedy Club-ыг үздэг хүмүүс үздэг юм байна. Grimix үздэг хүмүүс үздэг юм байна. Red Burger-ыг үздэг хүмүүс нааг бас үздэг юм шиг байна. Ер нь л ижлэхэн тийм ээ үздэг юм байна л да тийм ээ. За тэгээд энэ чинь намайг хаанаас яг үздэг вэ гэдэг нь ойлгомжтой байна. Монголоос 83.5%, Солонгосоос 1.5%, Японоос 0.8%, United States-с 0.7%, Чехээс 0.3%. За Чехийн ч бараг шууд ойлгож байна да. Америкаас гингүүд Blonde Machka үздэг, Чехээс Jack үзэж байгаа, Шведээс RS байгаа. Australas bigune байгаа, Германаас фрилогс үзэж байгаа намайг яс энэ тэнтгүү. Унграас намайг энэчнээс хин үзэж байгаа. Түнчээ үзэж байгаа бах. Айрланд, Нидерланд, Турк, Филиппин, Малайши мэдгүй. Ханаасаа ч иймэрхүү хүмүүс гарч ирээд байгаа. За тэгээ subscribe дарсан. Тэгээ notification асаасан 50% байгаа юм байна. Notification асаагаагүй 40% байгаа юм байна. Намайг нийт үздэг үзсэн хүмүүсээс ер нь бол 85% subscribe дарсан, 14% нь subscribe дараагүй юм байна. За энэ бол 100 шууд эсрэгээрээ болчих واخ заяа. Ягаад гэвэл ер нь алмасыг хамархууц бичлэгнүүд хийгээд эхлэх болохоор тийм ээ. За нэг иймэрхүү байна. За эмэгтэй 11% та, эрэгтэй 89% наваа subscribe дарсан байт юм байна. Гендер нь тодорхойгүй 0.1% байна. Яах аюугүй. За тэгээд энэ чинээс наслалтыг харцгаая. Намайг үздэг хүмүүсийн наслалтыг дундчилсан байна. 13-17 нас нь 11% гинэ. Оо, come on, ямар их хөт юм бэ те жоо хүүхдүүд. 18-аас 24 насных нь 61%, 25-аас 34 насных нь 19%, 35-аас 44 насных нь 5% гинэ. Holy shit man. Oh, you are too old for my channel. Яа, за энэ 65 нэмэх хүн байна гэж яаш. Юу ч яриад байгаа. Нэрэ ч юм уу, гүч юм уу. Бас сонин. За нэг иймэрхүү байд юм биш үү guys. Тэгээд бас сонирхолтой. Бас хүүхдүүдийг би баг ер нь бол би өөрөө ерөөхдөө стрим болон YouTube-ийн бичлэгнүүдээр тамхи татаад хараал хилчдэг. Ер нь чөлөөтэй өөрөөрөө байждаг болохоор наа хүүхдүүд баг үзээсэй гэж би бодтiin. Аа тэгээд намайг үзээд тамхи татж байгааг мань хараад тамхи татахгүй л хэлэхэд бас тийм ээ. Тэгээд өрөөж дэмжиж явдаг хоорондын community-ийн залуучуудаа маш их баярлалаа guys. Бид нэр одоогийн байдлаар нэг 2 channel ардаа ийцэн байгаа. Жохон гонхтой. Тэгээд энэ одоо 3 channel маань нэгдэж явж байгаа. Тэгээд намайг олоогүй хүмүүс байл мань энд байгаа шүү. Мё гэд хайгаарай. Мань байгаа шүү. Мань амьд шүү. За тэгээд бичлэгээ дуслуулсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэр миний би ерөөхдөө цааш нь иймэрхүү бичлэгнүүд хийх болохоор та хэд асуух юм байвал бүгдөө comment хэсгээр заавал үлдээгээрэй. За тэгээд нэг ингээ бичлэгээ дуусгацгаая. Бүгдөө subscribe дараад notification асаагаарай. Тэгээд гадаадаас та ямар нэгэн монгол youtuber-ийн бичлэгийг үзвэл тэр хүнд мөнгө өгдөй бай шүү, тийм ээ. Тэгэхээр тэр хүнийг ингээ гоё үзээ дэмжээд өгөөрэй. Айдын бити скиплээрээ. Тэгээд тэгвэл мөнгө олоод хана штэ. Би сая 6 сарын 7 сарын хугацаанд $21 олцсон байж штэ. Oh my god bro. Арай бичлэг дууслаа үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Баяж та. Дараагийн бичлэгээр уулзъя.